Сайн байцгаана уу сонсогчдоо. Ингээд манай Америк дахь Монгол эрдэмтэн судлаачдын нийгэмлэгээс маань эрхлэн явуулдаг подкастын маань одоо ээлж дугаар. Магадгүй одоо энэ оны хамгийн сүүлийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд хөтлөгчд маань өөрсдийгөө нэг нэгээрээ танилцуулах уу. За би бол Халиунаа байна. Тэгээд Индианагаас оролцож байна. Өдрийн мэнд Виржиниагаас Ариндэрл байна. Сайн байцгаана уу? Сан-Диегогоос Уянгаа байна. Сайн байцгаана уу? Америкийн нэгдсэн улсын Бостонтоос хулан оролцож байна. За ингээд би дөрөв өнөөдөр та бүхэндээ Нобелийн шагналын түүх бодлон хэрхэн үүссэн талаар мөн Нобелийн шагналын сонирхолтой фактууд болон одоо бид дөрөв өөрсдөө одоо энэ Нобелийн шагналын түүхэнд ямар эрдэмтэн илүү бидний одоо сэтгэлд бууж үлдсэн талаар ингээд энийгээр ярилцах байгаа. За ингээд подкаста Нобелийн шагналын түүхээр эхлүүлэе гэж бодож байна. За бид бүхэн ерөнхийдөө Нобелийн шагналыг ер нь мэднэ. За Нобелийн шагнал нь гэвэл одоо шинжлэх ухаан, нийгэм, хүн төрөлхтний хөгжилд онцгой хувь нэмэр оруулсан хүн болон байгууллагад олгодог дэлхийн хамгийн нэр хүндтэй юм шагналын нэг байгаа. За энэхүү шагналын одоо төрлүүд нь гэх юм бол ерөнхийдөө 6 төрөлд олгогддог. Хим, физик, эмзүү болон анагаах ухаан, утга зохиол, тэгээ сүүлд инх тайвны шагнал болон эдийн засгийн шинжлэх ухаан гэсэн 6 төрөлд олгогддог юм шагнал байгаа. За хизээ хаана олгогддог вэ гэх юм бол одоо ер нь жил бүрийн 12 сарын 10-нд Альфред Нобелийн нас барсан өдөрт зориулан олгогддог. Тэгээд энэ шагналуудыг ерөнхийдөө Стокгольм болон Осло хотуудад гардуулж өгдөг бахнэ. За Нобелийн шагналуудыг хүртэж байгаа хүмүүс маань олыг тэмдэг болсон алтан медаль болон гэрчилгээ тэгээд мөнгөн шагнал зэргийг хүртдэг бахнэ. За баярлалаа. Улаан. За би болохоор Альфред Нобелийн яг хэрхэн шагналаа нөгөө санг анх үүсгэж исэн талаар товчхон ярив. За Альфред Нобель бол багасаа тийм маш олон гэрийн багштай, маш олон хэлээр ярьдаг, тийм өндөр мэдлэгтэй одоо хиймч эрдэмтэн хүн байсан. Тэгээд хиймч эрдэмтэн зохион бүтээгч хүн байсан. Тэгээд 1862 онд Нобель маань хиймчээр ажиллаж байхдаа нитроглицерин дээр туршилт хийн одоо анхны тэслэгч бодис буюу одоо динамитыг бол бүтээж исэн. Тухайн үед бүтээж байхдаа энэхүү одоо динамит маань дэлхийг хэрхэн өөрчилж ирээдүйд юу болох талаар ямар нэгэн төсөөлөл байхгүй байсан. За тэгээд удалгүй одоо Шведийн засгийн газраас одоо тэслэгчийн нь одоо патентыг Альфред Нобель маань аваад тэгээд үүнийгээ болохоор одоо Нобелийн асаагуур гэрэлтэгч гэх маягаар бол нэрлсэн байгаа. Тэгээд автагаа хамт Швед рүү буцаж очоод одоо нитроглицерин буюу динамитын үйлдвэрлэх юм үйлдвэр байгуулсан. За тэгээд энэхүү динамитын үйлдвэр динамитыг бүтээх нь тэсэлт бодисыг бүтээх нь одоо маш их тийм хүнд үйл ажиллагаа байсан. Тэгээд энэ явцад бол одоо үйлдвэрийн дэлбэрч тэгээд энэ дэлбэрэлтийн улмаас мөрийнх нь төрсөн дүү бас амиа насаа алдчихсэн. 1888 онд одоо түүний дүү энэхүү үйлдвэрийн тэсрэлтээр нас барсны дараа Францын сонин түүнийг одоо үхлийг тархич буюу үхлийг худалдагч гэсэн нэр гарчигтай одоо нийтлэл хэвлэгдэж байсан нь Нобелийн одоо тухайн үеийн өөрийнх нь сэтгэл зүйд маш их нөлөөлж исэн. Тийм учраас одоо ирээдүйд энэхүү Нобелийн шагналыг хүн төрөлхтний түүхэнд онцгой үйл явдал бүтээсэн нээлт хийсэн хүмүүст өгжөөе гэсэн бодол нь анхаал төрж исэн юм байна. За тэгээд энэхүү үйл явдал нь бол түүнийг динамитын үйлдвэр бүтээх одоо дэлбэрэх явцдаа аюулгүй тийм одоо динамит бүтээхийн төлөө бол ажилласан. За тэгээд үүнийг ээж бол бүтээж чадсан. Тэгээд Альфред Нобель одоо тухайн үед инх тайвныг үзэж чадаагүй ч гэсэн насан өөд болсон ч гэсэн 1895 онд тэрээр гэрээсэлтэй орлогынхоо 94%-ийг одоо Нобелийн сан үүсгэхэд зарцуулахыг тусгасан байсан. Тэгээд салбаруудыг бас одоо хулангийн маань хэлсэн тэр тухайн салбаруудыг бас тусгаж өгсөн байжээ. За тэгээд энэхүү гэрээслэл одоо үлдээсний дараа одоо маш их одоо тухайн Нобелийн сан дээр бол маш их шагнал дээр асуудал үүсэж исэн. Тэгээд түүнийг өнгөрснөөс хойш 5 жил болсны дараа анхны Нобель
шагналын үйл ажиллагаа бол 1901 оны 12 сарын 10-нд явагдаж байжээ. Тэн дээр өхлийн худалдаач нь насварлаа гэдэг энэ зүйл маш их шок болгосон юм шиг байна тий. Тэгээд тэрнээс хойш хүмүүнлэгийн тайвныг өстэй тойр нэмрээ оролцуулах уу? Би энэ чихтэй байгуулад юм өхлийн худалдаач гэдэг нэрээр л мөнхөд дурсагдах юм байна гэд энэ шаналлыг өгөх санаа төрсөн юм. За тэгээд нэмэлт шагнал болох Альфред Нобелийн дурсгал зориулсан эдийн засгийн шинжилгээ ухааны Sveriges Riksbankны шагналыг 1968 онд Шведийн банкнаас олгож эхэлсэн. Тэгээд анхных нь шагнал бол 1969 онд олгогдож ижээ. За ингээд Нобелийн шагналын талаар одоо түүхэн дэх сонирхолтой фактуудын талаар ярилцъя гэж бодож байна. За тэгээд Нобелийн шагналыг 3-аас илүү хүн хамтран эзэмших боломжгүй байдаг юм байна. Мөн шагнал зарлагдсны дараа тухайн одоо хүлээн авагч маань эрдэмтэн манаас бараагүй тохиолдолд ямар шагналыг одоо тухайн хүн нас барсны дараа олгох юм боломжгүй байдаг юм байна. За тэгээд шагнал нь Нобелийн шагнал нь үндэс угсаа, арсны өнгө, шашин шүтлэг, үзэл сурталаас үл хамааран бүх хүнд нээлттэй. Тэгээд одоо нэг шагнал авсан хүн маань тухайн салбартаа дахин шагнал авах эсвэл өөр салбарт мөн дахин одоо нэгээс илүү олон удаа нэр дэвшиж шагнал авах юм боломжтой байдгийм байна. За тэгээд эдийн засгийн салбарын шагналын үндэс нь одоо улс төр нийгэм гэхээсээ илүү шинжилгээ ухаан буюу одоо математик, статистикийн салбарт шинэ нээлт гаргасан хүмүүс одоо эдийн засгийн салбарт бол Нобелийн шагналыг хүртдэг юм байна. Тийм энэ дээрээс нэмээд хэлэхэд Нобелийн шагналаас татгалзсан бас хэд хэдэн тохиолдол үүд юм билээ. За энэ тухайлах юм бол одоо яг нацист Германд бол Нобелийн шагналыг бүр авахыг ингээд хориглдог байсантай холбоотой. Германы эрдэмтэд одоо хэд хэдэн эрдэмтэд байгаа аахгүй юу. Тэгээд эднэр нь бол Нобелийн шагналыг авахаас татгалзж исэн байгаамаа. Тэгээд дэлхийн 2 дугаар дайны дараа ингээд үнэмлэхээ болон одоо энэ хүү медалаа ингээ гарч авч исэн тохиолдол бас байдгийм байна. Тэгээ ерөнхийдөө нийт Нобелийн шагналыг авж байгаа хүмүүсийн 43% нь Америкийн нэгдсэн улсын иргэд байдгийм байна. Ихэнхдээ одоо физик, хим, анагаах ухааны чиглэлээр холбоотой байдаг байна. Харин 2 дугаар байранд бол одоо физик, химээр германчууд, 3 дугаар байранд бол англичууд авдаг хүртсэн юм фактууд байдгийм байна. Энэ нөгөө яагаад Адольф Гитлер энэ хүү Нобелийн шагнал герман хүмүүс хүртхийг хорж исэн бэ гэхлээр 1935 оны Их тайвны шагналыг одоо тухайн үед Германд улс төрийн хоригдлээсэн нацист бүлгийн эсэргүүцэгч сэтгүүлч Карл фон Осетскийд бол олгогдсон юм байна. Адольф Гитлер үүнийг эсэргүүцээд одоо ирээдүйд германчуудыг одоо Нобелийн шагнал авахыг нь хоригдж исэн. Тийм учраас одоо 1937 онд одоо Германаас дэвшсэн эрдэмтэд маань Нобелийн шагналаа авахгүй төрж исэн юм байна. За мөн 1950 онд зөвлөлтүүд одоо Борис Пастернакийг Нобелийн шагналаас татгалцахыг бол шахсан. Яагаад гэвэл түүний доктор Живаго роман нь одоо большевикуудын хувьсгалыг шүүмжилсэн коммунизмын үеийн амьдралыг сөрөг байдлаар төрсөлсөн. Тэгээд зохиолч маань ялангуяа өөрийнхөө романыг гадаадад нууцаар хэвлүүлсэн тул одоо зөвлөлт холбоодуулсаас үүнийг эсэргүүцэн түүнийг одоо хэрвээ Нобелийн шагналаа хүртэх юм бол баримтлах хүртэл хаагах хэмжээ аавна гэж сүрдүүлж байсан учраас Пастерник маань тухайн үед бол Нобелийн утга зохиолд авч исэн Нобелийн шагналаа татгалцахад хүрч исэн юм байна. За шагнал хүртсэн хүмүүсийн дундаж нас нь бол 60 байд юм байна. Тэгээ хамгийн залуу одоо Нобелийн шагналд нь бол Пакистан улсын иргэн хүний эрхийг хамгаалагч Малала Юсуфзай байдгийм байна. Тэгээ тэрээр бол 2014 онд 17 настай байхдаа энэ хүү шагналыг хүртчихсэн юм байна. За хамгийн өндөр настай Нобелийн шагналтан бол 97 настай юм хүн байдаг байх нэ. Тэгээд Малалаг бол бараг бид нар бүгдээрээ санаж байгаа бохт Малала маань одоо Пакистанд талибанчуудын эсрэг одоо охтуудын боловсролыг одоо дэмжижсэн. За тэгээд BBC-д бол нууцаар одоо тухайн яг талибануудын одоо дарлалд ямар үйл явж байгаа болж байгааг блогоор цацаж мэдээлэл тарааж байсан. За тэгээд үүнийхээ үднээс 2012 онд Малала маань бол талибанчуудад бодуулж үүнээсээ маш хүнд гэмтэл авч үүнээсээ бол эдгэрч үүнийхээ хариуд бол одоо Их тайвны Нобелийн шагналыг бол хүртэж байсан. За тэгээд хамгийн
Өндөр настай Нобелийн шагналтан бол John B. Goodenough гэдэг хүн байт юм байна. Химийн салбарт 97 наснда одоо Нобелийн шагналыг авснараа хамгийн өндөр Нобелийн шагналтангаар жагсдсан байна. За тэгээ энийг бол уянга маань илүү дэлгэрүүлж ярих байх. За баярлалаа. Тэгэд нийт одоо 1901 оноос хойш 1000 орчим хүн шагнал авсан гэдэг юм байна. Тэгээ үүний 65 орчим нь эмэгтэй. Бус нь бүгд эрэгтэй хүн энэ шагналыг авсан гэдэг юм байна. Тэгээд хамгийн анхны Нобелийн шагнал маань 1901 онд олгогдсон. Үүний нэг нь болохоор William Röntgen байгаа X-ray гэсэн эрдэмтэн байгаа. Тэгэхээр William Conrad Röntgen гэдэг хүн маань өөрөө 1845-аас 1923 оны хооронд амьдарч исэн юм одоо физикч хүн байгаа. Тэгээд түүний одоо нээсэн X-ray одоо түүнийг Нобелийн шагналыг хүртэхэд нөлөөлсөн бөгөөд түүний зохион бүтээсэн X-ray маань одоогийн анагаах ухаан, шилэн ухаанд одоо хүртэл ингэж өргөнөөр хэрэглэгдэж байгаа. Одоо бид нар болохоор рентген туяа гэдэг шүү дээ. Энэ хүний нэрээр ингэж нэрлэдэг юм байна. Тэгээд Röntgen маань одоо Strasbourg сургуульд 1876-аас 79 оны хооронд Gießen их сургуульд 1879-аас 88 оны хооронд Würzburg их сургуульд 1888-аас 1900 онд Мюнхт 1900-аас 1920 онод физикийн профессороор ажиллаж байсан. За тэгээд түүний гол хийдэг судалгаа болохоор хийн хоорондын дулаан дамжуулалт, за тэгээд кристаллуудын хоорондын дулаан дамжуулалт, мөн хий хэрхэн одоо дулааныг шингээдэг талаар ерөнхийдөө физикийн талаар маш олон салбарууд дээр л судалгаа хийжсэн. За тэгээд 1895 онд электрон урсгалыг буюу одоо цэцрэг туяан дээр судалгаа хийж явах хугацаанд санамсаргүй байдлаар одоо нэгэн үл мэдэгдэх туяаг бол одоо тухайн биетийг ямар нэгэн байдлаар нэвтэрч гараад байгааг бол тогтоосон. За тэгээд энэ үл мэдэгдэх туяа учраас үнийг X буюу одоо X-ray гэж нэрлэсэн байдаг юм байна. За тэгээд энэхүү X-ray нь болохоор ерөнхийдөө хүний эдисийг нэвтэрч гардаг боловч одоо ясыг бол нэвтэлж гардаггүй. За тийм учраас одоо хамгийн анхны X-ray-гээр авсан зураг бол түүний эхнэрийнх нь одоо бүгжтэй зураг байдаг байна. Тэгэхээр X-ray маань ерөөсөө ясыг болон металлыг бол нэвтэрч гардаггүй учраас энэхүү зураг бол ингэж гарч ирж байгаамаа гэдгийг харуулж байна. За тэгээд энэ хүү X-ray-н зохион бүтээгдсэн цагаас хойш анагаахын салбарт маш хүчтэйгээр орж одоо ясны гэмтэл хугарлыг одоо энэ хүү X-ray-гээр зураг одоо авч илрүүлэх юм боломжтой болж мөн хавдрын эмчилгээнд хүртэл хэрэглэгдэж эхэлсэн байх нэ 1896 оноос хойш. За тэгээд Röntgen бол энэ хүү нээлтэн дээр патент авахыг бол хүсээгүй байна. Яагаад тэгэхээр түүний одоо бүтээсэн үйл ажиллагаа бол ерөнхийдөө хүн төрөлхтний сайн сайхны эрүүл мэндийн төлөө учраас одоо патент авахаас бол татгалцсан байна. Харин үүний оронд тэрээр Würzburg их сургуулиас өгсөн одоо Doctorate of Medicine тэр нэр хүндийг бол авахыг бол зөвшөөрсөн байдгийм ээ. За тэгээд тэрээр өөрийнхөө Нобелийн шагналын бүх мөнгийг бол тухайн одоо Würzburg их сургуультай бол хандуулж ирсэн юм байна. Рентген X-ray хийсний дараа тухайн үед одоо X-ray-ийн хэрэглээ маш өндөр болсон. Тэгээд мөн X-ray болон тэр радиоактивтэй холбоотой бас нэгэн судалгаа хийж Нобелийн шагнал хүртсэн манад Marie Curie байгаа. Marie Curie 1903 онд физикийн салбарт нөхөртөөгөө хамт Henry Becquerel-тай хамт Нобелийн шагнал хүртээд 1911 онд химийн салбарт радиоактив бодисыг нээснээр Нобелийн шагнал хүртсэн. Маш олон юмны анхдагч болсон маш хүчтэй эмэгтэй байгаа. Энэ эмэгтэй маань болохоор Польшид тууж өссөн. Польш гаралтай. Тэгээд гэр бүл нь бол боловсролыг маш сайн дэмждэг. 12 хоёулаа багш байсан зөв хүмүүсээсэн. Тэгээд тухайн үед Польш улс маань болохоор Оросын нөлөөлөлтөд байсан. Польш улс тусгаар байгаагүй. Тийм учраас боловсролын систем ялангуяа Польшийн талаар Польшийн судалгаа, Польшийн одоо соёл, Польш хэлээр ярих гэдэг бол хаалттай. Гадны орчнол хаалттай нэг юм байсан. Мариягийн аав ээж хоёр нь болохоор тэрийг бол гэрч дотроо сураарай. Одоо Польш гэдэг улс байгаа. Польш улсын соёлыг хамгаалах ёстой. Польш улсаа хэлийг сурах ёстой. Хүүхдүүд маш ингэж дэмжиж өгдөг. Тэгээд аавын тэр судалгаа шинжилгээ хаанч дуртай тэр зам нь хүүхдэд бүгд өвлөгдсөн байгаа. Тэгээд гэртээ бол үнэхээр юу маш их ингээд олон ном уншиж олдог. Судалгаа аавынхын туршилтанд бас туслаад тийм орчинд амьдардаг байсан байгаа. Мария маш их гайхалтай ухаалаг охин байсан. Учраас сургуулаа бол маш сайн медальтай төгсөж байсан гэдэг жаа. Хэдий тийм боловч тухайн үед одоо эмэгтэй хүн
их сургууль орно гэдэг бол Орсын нийгэм бол боломжгүй зүйл байсан. Тийм учраас гадагшаа явж сурах гэдэг арга байсан. Тэгээд гэр бүл нь эдийн засгийн хүндрэлтэй хэцүү нөхцөл байдаг байсан. Тийм болохоор тийм эдийн засгийн хүндрэлтэй болохоор гадагшаа явж сурныг бол тийм амар алхам байгаагүй. 17 настайдаа сурвал 10-аар ингээд өсчөөд 24 нас хүртэл ажил хийгээд ихчээгээ дэмжсэн. Тэгээ их чинь Францад эмч болоод төгсөөд тэгээ Мариад боломж олдоод Мария Франц яваад Сорбонд очоод өөрийнхөө хамгийн одоо дуртай байсан шинжлэх ухааны салбарт суралцаж эхэлсэн. Сорбоны сургуультай эхнээс нь бол физикийн дэгрee хүртээ. Дараагийн хэмжээнд нь бас математикийн дэгрee хүртээ. Докторийн зэрэг хамгаалахаас өмнө одоо Pierre Curie-тэй танилцсан маа. Тэгээ Pierre болохоор түүний ирээдүйн нөхөр шинжлэх ухааны хамтрагч байж чадсан хүн. Тэгээ тэр хоёр 1895 онд гэрлээ. Тэгээ тэр хоёр маань өөрсдөө гайхалтай шинжлэх ухааны одоо journey аяллыг эхлүүлсэн байна. Тэгээ хамтдаа яг тэр 1895 онд Henry Becquerel ураны хөдрөөс одоо нэг энерги гарч байна гэдэг нээлтийг хийсэн юмсан. Тэгээд тэр хоёр тэрийг сонирхоод тэгээд хөдрийг ингээд ажиллаж явах Мария энэ уранаас илүүтэй цэцэр гэдэг бүхий бодис энэ дотор байна гэдэг олж илрүүлээд тэр бодисоо Планин гэж нэрлсэн. Энэ болохоор өөрийнхөө эх орны нэрээр нэрлсэн байгаа. Тэгээд ингэснээр бас одоо Пош гэдэг улс ингээд Оросын дадлалт хэвээр байгаа ч гэсэн тэнд байгаа гайхалтай оюун ухаан тэнд байгаа шүү гэдэг дэлхийд дахин мэдүүлж өгсөн. Маш хүчтэйгээр илэрхийлж өгье гэсэн санаа байсан байгаамаа. Планиныг илрүүлээд радиоактив гэдэг ойлголтод шинжлэх ухаанд оруулснараа физикийн Нобель хүртсэн. Гэхдээ анхын 1903 онд физикийн Нобелийн шагнал маань болохоор Henry Becquerel, Pierre Curie хоёрт алгахаар шийдэгдсэн байсан. Ингээд Pierre Curie болохоор энэ бол Мариагийн олцол маш өндөр байсан. Адилхан авч үзэхгүй бол энэ ингээ болохгүй гэдэг заавалжгүй Мариагийн шагналд хамт оролцуулахыг шаардсан юм. Тийм учраас Нобелийн шагналын хэмжээнд ярилцаад Marie Curie Нобелийн шагналд олгохоор шийдвэрсэн. Тэгээд хамгийн анхны эмэгтэй Нобелийн шагналыг авсан. Ингэснээр одоо эмэгтэйчүүд гэдэг хүн одоо шинжлэх ухааны салбарт өрсөлдөх боломжтой. Оюунтай ухаалаг хүмүүс шүү гэдэг одоо ойлголтыг одоо шинжлэх ухааны салбарт оруулж өгсөн. Тэр хаалгыг нээж өгсөн юм байна. Радиум хлоридыг гаргаж авсан. Тэрнийхэн үр дүн одоо тийм цэцэр гэдэг бодисыг ялгаж авах чадвартай болоод химийн одоо салбарт маш өндөр амжилт гаргасан учраас 1911 онд химийн салбарт Мари Кюри ганцаараа Нобелийн шагнал хүртсэн байгаамаа. 1911 онд Нобелийн шагнал авчаад түүний дараахан дэлхийн 1-р давхарсан. Тэгээд тэр үед одоо зөөвний X-ray машин гэдэг. Түргэний X-ray машин гэх үү те. Түргэний машинстер X-ray машин гэдэг үгээд. Тэгээд энэ зөөвний X-ray машин Little Curie гэдэг хүмүүс өөртөө Little Curie гэж нэрлэдэг байсан байгаа. Тэрийг ажилуулахад хүн хүч хэрэгтэй байсан. Тэгэхээр Мари Кюри өөрөө 150 илүү эмэгтэй хүмүүсийг тэр машиныг зураг авах технишн бэлдэж өгсөн байгаа. Тэгснээрээ одоо эмэгтэй хүмүүсийн одоо энэ салбарт орох боломжийг бас нээж өгсөн хүн байгаамаа. Тэгээд маш олон эмэгтэй хүмүүс өнөөдөр энэ 4 эмэгтэй сууж бид дөрөв ч гэсэн шинжлэх ухааны салбарт ингээд ажиллах боломжийг нээж өгсөн гайхалтай эмэгтэй байлаа. Баярлалаа. Тэгээд үнэхээр яг эмэгтэйчүүд ч гэсэн энэхүү салбарт өрсөлдөж чаддгийм байх, өөрсдийнхөө хийх зүйлийг хийж чаддгийм байх гэдгийг харуулсан байна. Тэгээд маш олон эмэгтэйчүүд ч гэсэн мөн инспирэшн болсон байх гэж найдаж байна. Эсвэргээрээ одоо нөгөө Нобелийн шагнал маань одоо өдөр тутмын хүмүүсийн амьдралд одоо шууд ингэж нөлөөлж исэн, шууд одоо инспирэшн өгж исэн тийм одоо факт ч юм уу, тийм үйл явдал байдсан болов. Яаж хэрхэн ингэж Нобелийн шагнал маань нөлөөлж чадчихжээ бусад хүмүүст маань. За хулан маань яг гоё асуулаа. За тэгээ өнөөдөр та бүхэндээ бэлдсэн одоо миний сонгож авсан Нобелийн шагнал бол 2019 оны химийн одоо Нобелийн шагнал авсан бүтээл байгаа. За энэ маань болохоор энэ бүтээл маань 3 эрдэмтэн авсан байгаа. За ямар бүтээлээ гэхлээр бид хэдийн одоо өдөр тутамдаа хэрэглэдэг гар утас, зөөврийн компьютер, за тэгээд электрон машин энэ бүгдийг одоо ажилуулахад хамгийн гол хэрэгсэл болох литий-ион батарей гэдэг ийм батарейны бүтээл маань 2019 онд Нобелийн шагналыг авсан байгаа. За тэгээд энэ бүтээлийг хийсэн 3 эрдэмтэн байдаг.
За хамгийн ихнийх нь болохоор Стенли Уитенхэм гээд энэ эрдэмтэн байгаа. Англи улсад бол төрсөн. За тэгээд Оксфордын их сургуулиас бол 1968 онд докторийнхоо зэргийг одоо авсан. За энэ эрдэмтэн маань яг энэ химийн шагнал 2019 оны Нобелийн шагналын энэ бүтээлд яг ямар хувь нэмэртэй байсан бэ гэхлээр 35 настай байхдаа 1976 онд хамгийн одоо анхны цэнэглэж болдог ийм батарейг бол бүтээсэн байгаа. За ингэхдээ болохоор батарей маань өөрөө ийм хатах болон одоо нэмэх цэнэг электродууд, за тэгээ электролит гээд тэгээ татгарлагч гээд ийм бүтцтэй байдаг. За энэ хүн маань болохоор литий буюу мензгийн үйлдэх системийн 3 дугаар бичигддэг ийм хамгийн хөнгөн шүлтийн металлыг ашиглаад за тэгээд энийг нь болохоор анод байдлаар ашиглаад за катод дээр нь болохоор титанийн дисульфидыг ингэж ашигласнараа хамгийн анхны цэнэглэж болдог ийм батарейг бол дийсэн байгаа. Харин ганц одоо дутагдaltaй тал нь юу байсан бэ гэхээр энэ металл маань өөрөө маш юм нэг идэвхтэй чанартай тэгээд дэлбэрэх юм аюултай байсан. За үүний дараагаар болохоор 1980 онд John B. Goodenough гэж түрүүн халиунагийн дурсан хамгийн одоо хөгшин настайдаа Нобелийн шагнал хүртсэн ийм эрдэмтэн байгаа. За энэ эрдэмтэн маань анх энэ бүтээлийг батарейг одоо сайжруулахдаа болохоор 58 настай байсан 1980 онд. За тэгээд энэ хүний хамгийн гол ахиц дэвшил нь одоо өмнөх Уитенхэм эрдэмтний батарейн дээр илүү сайжруулсан зүйл нь юу байсан бэ гэхээр энэ титанийн дисульфидийн оронд кобальтын эслийг ашигласнараа батарейны одоо хүчин чадлыг нь илүү ихсгэж өгсөн. Өөрөөр хэлбэл Стенли Уитенхэмийн батарей бол зөвхөн нэг 2 вольт орчим хүчин чадалтай байсан бол энэ Goodenough гэдэг эрдэмтэн маань 4 вольт болгож илүү сайн хүчтэй болгосон. Одоо ингэж хүчтэй болгосон ч гэсэн энэ батарейных нь хэмжээ, хүндийн эднэрийг нь огт одоо өөрчлөөгүйгээр ингэж нэг илүү хүчтэй болгосон байдаг. За тэгээд энэ эрдэмтэн маань Чикагогийн их сургуулиас 1952 онд бол PhD-ийн зэрэгээ авсан ийм эрдэмтэн байгаа. Тэгээд энэ хүн маань болохоор одоо Германд төрсэн, Герман гаралтай физикч, за материалын одоо scientist ийм хүн байсан. За тэгээд дараад нь болохоор Акира Ёшино гээд Японы эрдэмтэн профессор байгаа. За энэ эрдэмтэн маань болохоор 2005 онд Осакагийн их сургуулиас докторийн зэрэг аваад за тэгээд 1985 онд түрүүний одоо дурсан 2 хүний батарейг илүү сайжруулад илүү аюулгүй байдлаар одоо яг бидний одоо хэрэглэж байгаа утасны батарей, компьютерний батарей энэ бүгдийг одоо хийсэн ийм хүн байгаа. За ингэхдээ болохоор энэ хүн маань 85 онд цэвэр энэ литий металлын оронд одоо литийн агуулгын нүүрс төрөх суурьтай материалыг ашигласнараа ийм дэлбэрэх эрслийг бууруулсан. Энэ хүний судалгаанд үндэслээд 1991 онд Японы хамгийн том корпорац болох Sony компани маань дэлхийн одоо хамгийн анхны литиум ион батарейг бол худалдаанд гаргасан байдаг. За тэгээд энэ батарейг бол эхэндээ видео камер, за тэгээд зөөврийн жижиг хөрөмжүүдэд хэрэглэж байсан бол дараад нь утас компьютер эднэрийн бүр хамгийн гол стандарт батарей болж ингэж хөгжсөн байгаа. За тэгээд энэ одоо литиум ион батарей маань болохоор хамгийн гол нь бидний бие биентэйгээ харилцаж холбоо барьж байгаа энэ утас, за тэгээд мэдээлэл хайж сургаж байгаа энэ iPad, laptop энэ бүгд хөрөмжүүдийн одоо гол их үүсвэр нь болсон. За түүгээрч барахгүй бас одоо цахилгаан автомашиныг илүү удаан зам болох энэ боломжийг бас энэ батарей маань олгосон байдаг. За тэгээ бүр цаашаалж нар салхины эрчим хүчийг хадгалж, за тэгээд хүлэмжийнхийг бууруулах гээд одоо маш олон юм давуу талтай юм түүхэн нээлт болсон байгаа. За тэгээд энэ нээлтийг бол Нобелийн хорооныхан юу гэж онцолсон байдаг вэ гэхээр за энэ шагнал бол зөвхөн одоо химийн салбарт өгж байгаа шагнал биш. Энэ бол хүн төрөлхтний одоо ирээдүйн технологийн дэвшил энэ бүх зүйлийн хамгийн үндэс суурь болсон маш том нээлт юм а гэж ингэж онцолсон байдаг юм байлээ. За тэгээд бүгдээрээ та бүхэн бид нар ч гэсэн өөрийнхөө хэрэгжилж байгаа утас компьютер эднэрийг одоо харахтаа энэ 3 эрдэмтний нүүрэх хөтөлбөрийн хүчинд эдгээр зүйлүүд бүтэн гэдгийг өнөөдөр жоохон ч гэсэн мэдээлэл өгсөн байхаа гэж найдаж байна.
За баярлалаа Анга. Их сонирхолтой сэдв байна. Өнөөдөр бид үнэхээр амьдралаа бацраагүй төсөөлөх аргагүй болжээ. За тэгээд улам маань энэ удаа Нобелийн шагналтан ямар хүнийг онцлохоор бэлтгэв? За би энэ удаагийн сэдвээр бол 2024 оны физиолог болон анагаах ухааны салбарын Нобелийн шагналтыг сонгож авсан. За үүнд бол хоёр эрдэмтэн маань энэхүү шагналыг хүртсэн байгаа. За 70 настай Америкийн эрдэмтэн болох microRNA судлаач Victor Ambros, 72 настай молекул биолог болон генийн судлаач Gary Rockoner энэхүү шагналыг хүртсэн байна. За тэдний судалгааг ерөнхийдөө тодруулах юм бол одоо янз бүрийн эсүүдтэй хэрхэн хөгжиж байгааг ер нь судалсан. Тэгээ генийн зохицуулалтанд яг чухал үүрэг гүйцэтгэдэг RNA-гийн молекулын шин төрөл болох одоо microRNA байдгийн байна гэдгийг хамгийн анх илрүүлж гаргасан байгаамаа. За энэ бол яг амьд биед одоо хэрхэн эс болоод эс нь цаашаа одоо өөр уураг үйлдвэрлээд бидний биеийг ингээ бүтээдэг болохыг одоо тайлбарлсан юм шинжлэх ухааны гайхамшигтай бүтээл болсон байгаамаа. За энийг яг арай дэлгэрэнгүйгээр ярих юм бол одоо бидний бүх эсүүд одоо яг адилхан ДНХ-тэй ДНХ-гийн молекул агуулдаг. Гэхдээ яагаад арсны эс ганцхан яг арс шиг ингэж үүсч хөгжөөд илгэний эс илэг шиг одоо мэдрэлийн эс мэдрэл шиг ингэж ажиллаад байгаа вэ гэсэн асуулт гарч ирсэн. За хариулт нь гэх юм бол одоо генийн одоо үйл ажиллагааг маш одоо юм нарийн үйл ажиллагааг зохицуулах юм үе шат байна. Тэнийг одоо ямар молекул зохицуулаад байна гэдгийг судалж эхэлсэн. За ингэснээр болохоор одоо яг булчингийн эс гэдсэнд агуулгадж байгаа эс одоо мэдрэлийн эсүүд гэдэг олон төрлийн одоо эсүүд цаашаагаа ингэ хөгжих боломжтой юм байна гэдгийг анх тогтоож гарсан байгаа. За эрдэмтэд маань бол маш жижигхэн 1 мм-ийн мурдтай юм туузан хорхоон дээр хамгийн анх туршилтаа эхлүүлж исэн. За энэ нь ингээд жижигхэн биетэй ч гэсэн одоо энэ C. elegans гэдэг энэ одоо хорхой буюу дөгтөн эдгээр нь одоо том амьтдын булчин болон мэдрэлийн одоо олон төрлийн мачурисүүдтэй адилхан болохоор энэ дээр бол туршилт хийх боломжтой юм байна гэдгийг анх судалж исэн. За тэгээд энэхүү хоёр үтээгөө сонгож авахдаа бол одоо тэд ингээд лин 4 болон лин 14 гэсэн юм мутант хоёр ингээд туузан хорхоог ингээд сонгож авсан. За тэгтээ болвол одоо судлаачид эдгээр нь энэ мутантууд байгаа хорхоонууд маань ямар ген гэмтсэн байна, тэдгээрийн үүрэг юу болохыг судлаж ойлгохыг зорьсон. За энэ лин 4 гэдэг нэртэй энэ ген нь одоо ингэ уургийн үйлдвэрлэлтгүй юм байна. Харин маш жижигхэн юм богино урттай юм RNA буюу одоо microRNA-г ингэж бий болгодог юм байна гэдгийг хамгийн анх судалж гаргаж ирж исэн. За тэгээд энэ microRNA нь болохоор лин 14 гэдэг одоо өөр нэгэн генийг блоклоод тэгсний үр дүнд болохоор уураг үйлдвэрлэхийн зогсоодог болохыг тогтоосон байна. Тэгэхээр энэхүү хоёр уураг маань хоорондоо сөрөг зохицуулагч үүрэгтэй байдаг бүгд нэг нэгнийхээ одоо уураг нийлэгжилтийг дарамгаалдаг юм байна гэдгийг тогтоогдчихсэн. За харин одоо энэ лин 14 гэдэг энэ уургийг одоо яг ямар үйл ажиллагаа нь ингээд саатуулагдагдаад яваад байгааг нь бол тодорхойгүй байна гэж үзсэн учраас энэ түү туршилтыг дахиж үргэлжлүүлж хийсэн. За тэгээд тэгсний үр дүнд бол одоо энэ богино ийм лин 4 дараалал нь лин 14-ийнхаа одоо мэдээллийн RNA-ийн яг тэр чухал хэсгийн комплементар буюу одоо яг ингээд толны тусгал мэд ингээд таарах дарааллуудтай нь одоо яг ингээд тохирч байсан байна. Тэгснээр болохоор энэ судлаачид маань бол энэ лин 4 гэдэг microRNA нь лин 14 дээр байгаа мэдээллийн ерөнхий дээрх комплементар хэсгүүдтэй нь очиж холбогдоод улмаар одоо 14-ийн уургийн нийлэгжилтийг ингэж блоклож одоо үйл ажиллагааг зогсоодог юм байна гэдгийг нь анх бол нээж гаргаж ирсэн юм байгаа юм. За тэгээд өмнө нь одоо огт мэдэгдээгүй энэ шинэ одоо төрлийн RNA буюу одоо microRNA-гээр дамжиж одоо маш олон генийн зохицуулалт явагддаг юм байна гэдгийг энэхүү хоёр эрдэмтэд бол ингээд судалсан байгаамаа. Тэгээд энэхүү судалгааны үр дүнг бол 1993 онд Cell сэтгүүлтийн хоёр өгүүлэл болгон анх нийтлэгдэж ирсэн юм байна. Энэхүү одоо нээлт нь яг ач холбогдол нь гэх юм бол одоо ер нь microRNA нь ганцхан зөвхөн молекул биш юм аа. Молекулаас гадна бид хэдийн амьдралд маш одоо нөлөө үзүүлэх
тийм жижиг молекул юм аа. Эсвүүд хоорондоо ямар үйл ажиллагааг хоорондоо явуулж нэгнийхээ генийг хэрхэн одоо дарангуулж ийн гэх мэтчлэн ач холбогдолтой, дээрэс нь одоо алдаа гарсан эсийг очиж мөн одоо хөгжлийн алдааг нь засагдах зэрэг үйл ажиллагаанд бас давхар оролцдог юм байна. За одоогоор болвол эмнэлзүү болон ирээдүйд ашиглах боломжтой байна гэж үзэж байгаа. Тэгээд ерөнхийдөө эрдэмтэд одоо микро RNA-г өвчин онцлох, тэгээ эмчлэх одоо зэрэг ашиглаж одоо эхэлсэн байгаа. Тэгээд энд нь болохоор дараах салбаруудад асар том одоо ингээд боломжийг нээж ирсэн. Тэнд нь бол хавдрын салбар, зүрх судасны өвчин, одоо удамшлын ямар нэгэн гажиг, тэгээ мэдрэлийн хөгжлийн эмгүүд зэрэг микро RNA-г түлхүү ашиглаж ирж байгаа юм байна. За тэгээд ирээдүйд бол микро RNA-г ашиглаад одоо тухайн одоо генд одоо эвдрэл гэмтэл одоо гарсан тохиолдолд тэрийг одоо очиж блоклох зорилттаар ашиглах боломжтой. За мөн эмчилгээнд ашиглах боломжтой юм а гэдгийг гаргасан юм а. За хоолоо маш сонирхолтой мэдээлэл өгсөнд баярлалаа. Одоо тэр зөвхөн одоо үтэн дээр хийжсэн юм байна шүү дээ. Тэгэхээр одоо яг үтэн дээр хийжсэн юм яаж одоо хүн төрөлхтөнд одоо маш чухал хэрэгтэй юу болоод хувирч ба гэдэг асуулт байна. Тийм. Ерөнхийдөө бол эхэндээ бол эрдэмтэд энэ механизм чинь ганцхан энэ та хоёрын ашигласан нүтэн дээр л ганцхан байд юм шүү гэд ер нь тэгжсэн. Анхандаа бол гэхдээ энэ хоёр эрдэмт маань одоо болон өөр бусад судалгааны багийнхандаа нийлээд за 2002 онд бол өөр нэг одоо микро RNA хүн болон амьтан шавж гэх одоо бүх зүйл одоо ингээд LED 7 буюу энэ одоо микро RNA байдгийн байна гэдгийг тогтоогдсон. Тэгснээр бол одоо бид нэр өнөөдрийн байдлаар бол хүнд 1000 гаруй одоо микро RNA байдаг нь тогтоогдсон байх нэ. Тэгэхээр одоо микро RNA-д нэг эс доторх одоо ямар ген ажиллах вэ? Ямар уураг хизээ үйлдвэрлэгдэх вэ? Эс одоо хэрхэн цаашаа хөгжиж аль хэсэгт одоо үйл ажиллагаагаа явуулах вэ гэдгийг зохицуулж байгаа ийм агуу RNA байна. Одоо хүний бие эргэтэнчийн эдисээс бүтэн эдис маань гэдэг маш олон төрлийн молекул одоо ДНХ, RNA-гээс бүтэн. Гэтэл RNA гэдэг макромолекулыг бодвол илүү юм жижигхэн одоо нэг 10-аас 20 нуклеотид ч юм уу тийм жижигхэн микро RNA ингээд эсийн төвшөнд одоо бидний бие эргэтний эдисийн төвшөнд ингэж зохицуулт хийж байна гэдэг маань өөрөө айгүй гайхамшигтай, сонирхолтой, шинжлэх ухаан ямар их одоо хүчтэй гэдгийг бас харуулж ийн гэж бодож байна. Ингээд өнөөдөр бид Нобелийн шагналын талаар, Нобелийн шагналтуудын ертөнцөөр багахын ч гэсэн аялал хийлээ. Цаашдаа энэ аяллыг үргэлжлүүлэх болно. Тэгээд хэрвээ та энэ Нобелийн шагнал хүртсэн хүмүүсийн нөөц нь юу байсан юм болоо гэдэг ганцхан үгээр илэрхийлбэл ямар үгээр илэрхийлэх боломжтой бол? За миний хувьд бол сонирч зам юм болоо гэж бодлоо. Сонирч зам. Яагаад гэвэл хүн одоо яг ингээ урдах зүйлэл хийгээ яваад их юм бол тэр зүгээр гарцыг бид нар мэднэ. Харин ямар нэгэн болохгүй бүтэхгүй байгаа зүйлийг нь олж ухаад одоо энэ яагаад болохгүй байгаа юм бол яагаад юм бол яагаад ингэсэн юм бол гэд ухаад ингээ цаашаага явах тусам бид нар танихгүй сая одоо энэ Нобелийн шагналтнууд маань бүгдээрээ л ингээд анх өмнө харж байгаагүй эс одоо янз бүрийн генийг олж байгаа тэр гих мэтчлэн энэ юу хаанаас гараад ирсэн юм бол гэдэг тэр тухайн хүний сониуч байдлаас үүдэж тэрхүү одоо ингээд үг үйлдэл гарч байгаа юм болов уу гэж би бодлоо. За миний хувьд гэх юм бол яг түрүүн холонгийн эсвэнчлийн эхлээд таниуц зан гэж тэгээд дараад нь бол тууштай зан гэж бодож байна. Уухгүй дахин одоо давтаад хэрэг болохгүй байсан ч гэсэн өөр аргаар одоо үзээд ч юм уу энэ хүмүүсийн одоо энэ амжилт бол уухгүй олон жилийн хөдөлмөрийн үр дүн учраас за миний хувьд бол тууштай зан гэж бодож байна. Миний хувьд болохоор нөгөө өөртөө гарч ирсэн асуултыг сонсоод тэр асуултын хариуг олох гэж явах юм бол тэгээд хүн төрөлхтний төлөө гэсэн сэтгэл ахын бол тэр бол Нобелийн шагналт хүрэх байх гэж үзэж байна. Баярлалаа. Та ч гэсэн түр азнаад энэ асуултыг өөрөөсөө асууаарай. Учир нь та дараагийн бүлгийг өөрчлөх хүний нэгэнд байх юм билээ. За энэ хүрээд манай подкастын минь ээлжит нэгэн дугаар өндөрлөж байна. Тэгээ та бүхэн шинэ жилдээ сайхан баярлаарай. За 2026 оны шинэ подкастаараа уулзцгаая. Баярлалаа.